ты хуурайсаг авч болохгүй. Манай хуурын нэг нь аймар удаагаа. Тэгээд битгий зэргээх гэдэг болохгүй юу? Чисэн анзаарсан юм. Юу вэ? Хайр залуу гонаа мэдчих чараадсан ха. За юу сүртэй тэгчэл байдаг үсттэй. Тэгтэлтэй тэгтэл чараадх юм. Хай, ийшээ нэг шатгч. Хөө мочо, наш нат таадаг. За чи байтэн үстэй ойд уутанд бол за. Одоо. Юу ваасиг нь өөнд. Оо шинэ харуулт руу орох. Камерын дасгал. Таадаг нь юу хойлоос би үүнд ирсэн үсттэй. Оо өнөөдөр өөрсдөр шоунд хийрэм үсттэй. Нэ тэр өнөөдөр хамаг тоосог нь найз дээ заа юу санаа зовсгоо. Батри батри батри. Сайн байна уу? Хэнтэй ч болохгүй. Чадахгүй. Дугаар өгчөш. Байхгүй шүү дээ. Миний дугаарыг авах юм уу? Би чиний дугаараа яг яах вэ? Яах. Ой. Чамайг тоохгүй байна. Чи зүгээр яг бүжгэлдэх үү? Би чамайг тоохгүй за. Ба анта чи таатай ийм бол надад хөрөнгө төгсөж. Мэн гарах нь жоо юм ийм гэж боож байгаа хөдөл юм аа. Юу юм юм нэм юм байх хэрэгтэй. Хата уух юм нэм юм байгаа. Ой ой яа нэг тестэл. Гайна чинтлаа. Улаан чиний өөр шоу. Сайн уу? Сайн. Гайгүй юу? Гайгүй. Өчигдөр. Өчигдрийн талаар ярих хэрэг байна уу та? Хэтрүүлсэн лээ. Тийм тий. Хөөе. Усууна. Чи бид хоёр энэ өрөөнд исэн бүх шингэмийг уугаад дуусгацсан юм шиг байна уу? Ой. Хойлоо ер нь яаж яваад? Гарь л та. Чи сквол наа амьдрах гэдэг юм уу? Тэгэл.
Миний төрөвч. Оо. Төрөвч чинь сайн мэдэхгүй байна. Энд чиний утас юм шиг байна. Би харин сая тэнд унгаагаа тархалчлаа уучлаарай. Зүгээр зүгээр. Угаас хагарах гэсэн юм уу? Улаанбаатар цонхт энэ цаан танивч ухаан санаа хааны өнө. Бүгэн би чин тогто томото. Яаж ихэрсэн бол. Сэт. Арайлаа төрчих. Энэ өгнө чи ингэ төглөө. Толгоо. Саналтаа. Санаачдыг сайхна. Цагаан хэрэглэлтэй цусоо хиймээ. Тэр кон бэйс бэйс мөрөвчтэй. Монгол болох тийм бус. Хой! Эй! За залуусаа! Сайхан амарцгаасан уу? Нэр! Гурлаа нэг сайхан селфит эдэг. Их чи яарад байна? Хурдлаа наашрач. Цурдал хурдал. Хурдлаа хурдал хурдал. За! Инээ! Хабалаа! Зия! Орчин та хоёр ч юм уу бужиг нуулж өгвөө. Сак байсан шүү. Манай тооцоо юу вэ? Чимэг багч. Их чинь бүгдийн дэлгүүрийн үнээр бодсон байгаа заяа. 142,600. Төрөвчнээс нь авчихаа. Тэг тэг. За. Би бэлдсэн баг. За. Баярла. Амжилт. Ямар амар юм бэ? Үнэхээр жиш. Нэр нь химбэлээ. Саналтаа сайхнаа. Сан сан сан. Саналтаа ихрээлэн гой. Чадаж нэр нь химбэлээ. Батар илүү биш. Баяраа илүү. Йоо, авш юм. За за. Би ингэж явъя тавтай. Та. Би чи сайхан ажилла тоолаа. Тоолаа? Би чи инфрид штэ. Инфрид? Тийм. Чи яач? Би инсэл ишэл явна да. Би ишэл. Баярлаа. Ирэх үү бала. Цусныхан дугаарыг авдаг юм уу? Тэник охин, тэник охин. Чи зүгээр л ганц хүний охин болчихлоо штэ. Хой чи. Олны дундаас чим онцгой байлаа. Ориолох цусыг минь чи бүлэглүүлсэн билээ. Оюун ухаан асмил чи гархаа байжээ. Би бүхэл бүтэн 3 сарын турш чамаар хүчилж байна. Инхрилээ. Наттай өрхөж. Би чамд хайртай. Яагаад гэв бэ? Хүмүүс хараад байна шүү дээ. Бас л доо. Зүгээр ажиллаа хөргөлөл. Бид хоёрыг битгий тоо. Сонирхолтой асууд өгөө юу энэ хоёр ч. Ингэрлээ. Хариугаа авъя. Хм? Найз энэ чамд өмнө нь хэлчихсэн шүү дээ. Миний найз үнэхээр сайхан залуу. Бас ухаантай. Гэхдээ чи миний сонирхдаг тийм тайпны хүн биш ахгүй юу да? Ойлгосноо? Одоо явж ажиллая. Гэ чи л өөрөө надаа би романтик юм дуртай мартай гэсэн биз дээ. Тэгэхээр чи бид зүгээр яваад ирчих юм биш үү? Чи ямар? Ийм биш ээ, ийм биш. За за найз энэ чамд яг тохирсон тийм хөрхөн найз олчих уу? Хм? Нэр юу? Нэрээ. Тэвэл надад амл. Амли. За тохирсон шүү за. За баяртай. Байна уу? Би чи чинь юу найз хүн надад? За сайн уу? Ээ, чи би чамд хүсэж штий. Сайн. Ажил дээрээ л энэ. Ажил ихтэй байгаа.
Хөөе. Ажил хөтэл 55. Өө найз хөн хэрэггүй. Би яа гэх вэ? Харин тийм ээж энэ л харин палаж энтергээд тэр нь ажил олдохгүй. Чи одоо төгч гэж чадахгүй юм уу? Харин тийм ээ. За тэр яах вэ ээж? Өчлөн нэр арай хэтрүүлчих. Талгаа агарлаа. Харин тийм ээ. Өглөө буудал цайд. Буудал та? Хариг юм уу? Чавш гэрээч гадаа болгосон шүү дээ. Гэрийн гадаа? Би яаж яа буудал очсон юм бэ? Хинтаанс. Миний хувц яцлагч. Дөө ин. Samsung-ийн дэлгэц байхгүй. 7-ны дотор ирнэ. Чи хүлээх үү? Тэгвэл ядас түр барьчихаар буцчих лээ. За болтоо. Арайч тийм ийм уцаахтай гэдэг юм. Чи өөр ямар ч хамаагүй байц дээ. Ээж одоо боож өгч хагаад. Яаж яад үсээ цуглуулаг. Хоч хүмүүс хоёроо дагуулаад явъя та. Зоо татах юм уу? Гайг. Ялаа. Та нар юу байна? Ажил төрөлд давгүй юу? Одоо самшин руу гарах гэж байна. Сүүлийн үед ажилчин хамтаар байна. За тэгэл бие бодорой ажил ажил гэд гүгээд байваа. Гүйгүй, одоо юу? Сайжилтээ, ээж нь хэлэхгүй бол гомдно шүү. Ээж би ажил дээрээ штэ. Ямар хамаатай юм бэ гэнсуудаа хэлжилтээ. Дараа. Нёхо, юу гэдэг вэ? За, хэлээ. За, за, за. Ганц судаа шүү. Ганц судаа. Юу гэдэг вэ? За. Охид би? Охид би, ирчтэй хүчтэй ариллуу насныхан аав юм. Ямар ч даваа даван гарах хүчтэй. Сэтгэл санаагаар унсан үед сэтгэлээс рүү тучи. За зээч би ажилтай очлоо эргээ залгая за хайртай шүнсээ. Чи чинь галзуурчээ. Чи иргэн төрний хаалт хүмүүс юу гэж чинь? Уучлаарай захарлаа. Юу гэж? Чамаг ажилд орсноос хойш надад хятад тоолны газар ажилтгийг юм шиг сэтгэл төрж байна. Энэ ёс суртан. Ёс суртан энэ үнэр танаар чинь арай дэмдэж байна. А тий. Би чамаг өштэй. Спортын сэтгүүлд биш. Нэг тийм өсвөр насныхын зориулсан сэтгүүлд нийтлэл бичвэл арай илүү тохирох юм болов уу гэж бодож байна. Тийм үү? Тий. Сайн байна. Сайн байна уу? Яс зур. Яваач тий. Энэ сэтгүүлийн нэрүнд унал чамтай шууд холбоотой. Шууд холбоотой шүү. Тийш дээ. Ажилтаа жоохон анхаармаар та. Захирлаа би уулна. За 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 за. За. Эхлэнгүй. Хойл шударга ярилцъя. Тэр юу вэ? Хаалга. Хаалга. Хаалга гэдэг үлээ. Онгойдог, хаагддаг, хаалгаар хүмүүс яадаг вүлээ? Ордог, гардаг. Ордог, гардаг. Тэгэхэр өштэй, хэрвээ чи ажлаа хийж чадахгүй бол тэр хаалгаар гарч явхад хаалга үргэлж чиний өмнө нээлттэй байгаа. Хэрвээ ажлаа хийж чаднаа гэвэл бас тэр хаалга чамд нээлттэй байгаа. За, амжилт хүсье. За юу? Энэ үнэр таарч арай дэмдүү шүү. Хүй, захирлаа. Миний нөхөр нийтлэг яах вэ? Ой. Үхлээ юу? Оо, гудааша, сэрэрээ, сэрэрээ. Ба. Татхамс. Чи нэр арайч тий. Чи ой, нэрийг бүгдийг санахгүй юм уу? Альсэл ганцаар ончод мань орд болохоор хотлоо явуулаад хотлоо ямарэ таав шүү. Багт. Тэр нуу нүцгэн сэрсэн юм уу? Тэгэд хайр яасан гинэ? Гү тэгэд яахав дээ. Таксинд суугаад ажил руугаа явсан байх.
нэг шиний охин мэйл гэдэг шиг аа нэг шиний залуу болсон юм шиг аа. Харин ч цуг хонсон азтай хэрэг заа юу. Нэрээ дугаарыг аваагүй юм уу? Айлсэл мань хэлд тухлаа аашаа таа юу? Би бүр яг готрч өглөө. Санаа цаваад байгаа юм аа. Сайн яа ди. Аа атла чан тэр залуу таалагдсан байна те. Болооч. За за за. Ингээд сэтгэс нь орсон баг чам. Тийш. Тэгтэл уулзмаар санагддаг. Үтсэн яаж болох вэ? Мангар олон 7 хоногийн 5 дахь өдрөд гоо шоудах уу? Нэг 5 дахьт нь олдчих таарах шүү аа. Чи дарах юм уу? Би үгүйш таадаг. Тэгээд. Таир юу яац юм шүтдээ. Нэрээ миний палачнуудаас үзгээд хэлчихэж. Оо ашгүй тэгээ л та нэрээ. Тэгтэг. Хөөе. Таяр тэгээг үнсэлдсэн юм уу? За яриа яри. Тэгтэг. Тэр өхний чи хайхын тулд 7-7 оны 5 дахь өдөр ч өгсөн багтан заа. Өчтөд тэгтээ арай л ууж. Хөөе. За сайн уу залуучууд аа? Сайн байна уу та? Сайн байна. Арай эртхий өрчиж болсонгүй юу? Ам димэж. Чи юу зүгсэд авны? Оруулаач. Хам хүн сороод очив. Дүнжээд яах вэ? Хүчтэйэр нь оройтой очког нь томсон. Бид хэд яах вэ? Асаг хүн л болсон юм хаана. Амьдралын сайн сайхан ирэх бараан их үрийн хэлбэл күнс минт гобиш. За болно болно болно. Нану чонса. Гого энэ өчөө. Та бас буруугаар ойлгодог шиг байна л да. Нөгөө манай ангийн нөгөө гайд яа штэ. Ямар гайд яа? Нусгайд гэдэг нь дөө. Нусгайны диплом юу л энэ? Наа доктор пасспортын зэрэг хамгаалаад айгүй философтой ярьж штэ. За болж үз. За наа тах толгойч ажиллаа болсоо. Бүр цацчих. Юу нэг зугаа цэнглэж жоохон хязгаарлалмаар энэ хөхтүүд ээ. Арай л тэнцчих. Чамаас одоо би өглөө банк руу явах ажлаа хойшлуулчихлаа. Цал. Пүү. Наад өнөр танар чинь. Сайхан арайч тий. Миний дуусахчаа л усан орчин байж. Тэг миний хөө эртхэн амраараа за. Тэгнэ тэгнэ аялагч. За чамаа хилээгвэ. Та хоёр хараа эртхэн амраагаар хөхтөг. Одоо шууд унтуулчих уу? Мөлий бүгүүлээд. Ганди. Тэр тач бид хамтчаач байсан. Гүн. Хоос бүрөө тэнгээ зүрхт хайлээ. Тэр чинь портын үсэн зэрэгтэй. Юу юу вэ? Юу вэ? Тагт чуу цагаас нь цааш нэг. Аж бич вэл чили ш тайм боблен на хага хей ник бин та лейн ван тик э блан. Энд лукс тик э блан. Энд лук аж бич вэл чили ш тайм боблен на хага хей ник бин та лейн ван тик э блан. Энд лукс Als je bitch wil chillen en ze belt me nummer, dan ga ik wel zomaar, want ik ben flexibel. Nu ben ik in de club, nu sta ik voor de spiegel. Ik kan niet voor je liegen, we willen wat verdienen. Nou, ik verhoog het tempo, bezweet de hoogte, grote ogen. Ik ga lekker, ik heb mijn schoenen vies, we slapen niets, knuffel iets, echt fuck je wekker. Ik ben met Ronnie Flex, we roken weg, stellen stacks of sturen facturen. En je ma is echt, ze haat van gek, haat van seks. Nu wil ik een... Hukke mine, hukke mine. Als je bitch wil chillen, als je bitch wil chillen.
should bitch feel chilly. I should bitch feel chilly. Feel chilly. Feel chilly. Say no. Say. Oh. Байвал аваарэ гэдээсэн ш чамаа. Тийм үү? Тий. Yes. Yes, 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 yes. Яа. Ойнгагч чи амар тэний сэтэл төр штэ. Чи мэдчихэж тээ. Гэтэ ээна. Нэг өдөр өмсөх юм дээр мөнгө үржсэнээс ойнгагчас гуугаа тавцсан дээр үздээ. Да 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 да. Хөөе. Чи гэхдээ яагаад ингэж Халаачанд анхаарал тавиад байна. Ана. Намаг биш үү? Манай нөгөө ангийн банд үдшилхэнд өрсөн. Тийм үү? Ой, аниг их хөргөнд нэцэлд болох гэж байгаа юм байна да. Аа, та ягаад аа? Ягаад аа? Тэр төлөнхий юу юу? Дугаад. За инэрлээ. За би чамаа дахиад хэлээ. Тэгээд хөөрөө дууж мууж тэнэгтвэ. Ойлгосноо. Санаа зовлтгүй ээна. Дүүдээ итэг за. За занаа нь болчихлоо. Хураач. Тас цаг намждаг цач нарын хүний дайтай. За угаасаа 8 дахь сезон дээр бүх зүйл тодорхой болно дөө. За би ажилдаа нэргээ залхаа заа. Гэтэ зэрэг өөр чинь экстус гэдэг юм хэвчихгүй байгаа шүү дээ. Харин тийм. Брал мэдчихэж байгаа тий. За хоёул ер нь арилгахаар уурчлуулсан дээр хаа. Одоо нэг өдрийн ах нь охин дүүтэйг суун гэсэн үг үү? Тий. Гэхдээ тэгэхэр чинь голоос нь бүр гулээш хөөхт гарна шүү дээ.
ийм зэрэмэр гэдэг. Өөй. Гулян шиг царайтай хүүхд гэж хаашаарсан юм бэ? Бэна. Их маш ажилла болцгоо. Болцсон юм уу? Тэгж бодож байсан шүү дээ. Би маргааш ажилтаа шүү дээ. Мэдээл ажлын чинь гадаа явах л таа. Ямар ивүү залуу вэ? Гагу аа. Санаа зовлтгүй. Надад итгэж болно шүү дээ. Тэ хаан гэдгийг мэдчихэе юм уу? Биш нэр танаач хаан хэлий. Тоошо. Окей. Мараш 18 цагт явах гэсэн. Окей. Sometimes, but you'll get over it. You'll find another life to live. I know you'll get over it. I know you're sad and tired. You've got nothing left to give. But you'll find another life to live. I know you'll get over it. So when you're caught in a landslide, I'll be there for you. I'll be there for you. And in the rain, give you sunshine. I'll be there for you, I'll be there for you. And every time that you're lonely, and every time that you feel alone, you should know I'll be there for you, I'll be there for you, I'll be there for you. Чи Анабел гэдэг аим шиг кино үзчихсэн үү? Үзчихсэн. Тэрэн дээр таксийн цогцол амар хурдан гэр лугаа яраал явдсан шүү дээ. Анабел гэдэг чи такси хартгүй шүү дээ. Чи бэж л та би өөргөө явах гэж хэлчихсэн. За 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 за. Би нэг өдөр таксинд цохохгүй юу? Аха. Тэгсэн чи таксиныхын жолооч нь таяа 3 км ч хүрэхгүй газар надаас 50,000 төгрөг нэхээд. Үгүй аха та ямар сайн юм бэ гэдээ татчих. Боодос бүр ингээл уурлаа, таарал, нүд нь ингээл улаан нараар эргэлтчихэл. Амар уурлаа л над руу. Тэгээх. Тэгээд бид нар ах бүр 50,000 төгрөг өгсөн гэж боддоо. Яа, тэгтээ тэр арай дэндүү шир ах байсан. Зарим таксинд ч бас гэсэн шүү дээ. Харин тий. Хэрэггүй юм шүү. Одоо ингэ загсан дээр хаа. Яасан бэ? Хитрхээ татна болох хэрэггүй л хөө тийм. Үгүй юу гэсэн юм яа. Чи мэдчил байгаа зү дээ. Ингээд хурдан нээсэн асууд удтуу гэдэг. Тэглэж би ч хамаг сайн танаагүй. Чи ч гэсэн намайг сайн танаагүй л байгаа шүү дээ. Би тэр Вивиниг баг багаар таньж л байгаа зү дээ. Аа мэдк. Чи бид хоёр бараг тохирох асууд муу юм өдөө. Тэглэж хойлонд нь юугаа санахгүй нэг хар тат байгаа штэ залуу минь. Тийм баха. Тэгэхээр хоёул одоо ингэ байли за. Ой. За за би ингээ орлоо. Гадаа хөөтөн болчлоо. Чи ч гэсэн эртхэн ажи амрахгүй юу та. За бай. Яага бүрүүжэл сэгэд өгөрч яхад грандас 350,000 төгрөг авсан гээл бодчих. Йоо, ястэ салхаа мэдсэн бол автгүй байсан байхгүй юу? Навш гэж. Наа чи ястэ чанд өнг өнгөн гой цахад гоё аам шөө. Хитрхий задгаа юм аа. Бана. Гадаа чи ирсэн гараад. Долоо авцаа аваарэ. 4 жил лөө 2 жилийн өмнө 400,000 төгрөг авсан гэвэл. Хуу яна хайчихсан. Анергис барчаад ирээ. Заа. Таны хүн чинь нэр үнэнээ сонирхолтой.
Үй. Гадаа юм халуун багтчихсан. Ой. Маш явц юм уу? Үгүй. Маань эц гайлаг юм шиг. Засуучих. Үй яг ч. Чи бид хоёрт ярих юм байгаа лу. Хойло явъя. Хааша. Хөвсгөл. Йоо хөвсгөл вэ чи чинь галзуураа юу? Үгүй чи өчтөр надад хэлсэн шүү дээ. Хойло би бинийгээ сайн таньж мэдгүй гэж. Тэгэхээр би бодлоо. Ер нь яагаад болохгүй гэж. Чи миний энэ саналыг эхний бүгөө сүүлийн удаа гэж бодоод ганцхан удаа итгэчихдэггүй. Тэгээл дэмжиж. Гооч. Би ямар ч бэлтгэлгүй байна. Тэлэж дүү. Ганцхан удаа л итгэчихлээ. Хойлогээс явчихъя лэр. Тэгээл дээ. Нэрэм. Нэри. Бано. Аа, нэндо. Хит хоног эмээгэндээ бичээ за. Талаач олцсон. А? Талаач олцсон. За, ашгуудээ. Анин гэс хөвсгөл явчих дэр яа. Юу яриад байгаа юм бэ? Зүгээрээ санаа зовтолтгүй. Чи харин эмээд намайг ажиллаар явсан гэж хэлээрээ за. Хайртай шүү үнсээ. Хайртай шүү болгоомжтой аваарэ. Хөөе. Юугаа гүлдрөөд байгаа юм бэ? Хөдөлгөө. Нийслэл хотод өнөөдөр хурц нар шарах төлөвтэй тул охид бүсгүйчүүд нэмэн хөвслөж гарах ба тэгээ хурц намын төвөөр хэд хэд пас үйлчлэн сэргийлж бүгд намын шилээ зүхийг зүхийж байна. Үдээс хойш та зөөлөн бороо шивэрнэ. Хой! Чи яри юм дээ сонсд юм шүү дээ. А? Үй энэ чинь манай найз гайлаг юм шиг шүү дээ. Тэр л сонсдог байхгүй. Ер нь бол хүний найзаар нь дүгнэ гэдэг шүү дээ. Тэгэхээр чи сонсдог л яж таараа. Би нэрийг сонсдоггүй. А яа да? Бантаа там уу? Хин бантсан. Ер нь яа тийм? Тэр сонсдог л байд тий. Үй юу нөхгүй байгаа юм? Би буруу гэж хэлээгүй шүү дээ. Уурлаа там уу? Чи арай уурлаа там шүү дээ. Би уурлаа би. А уурлаа л шүү дээ. Би уурлаа гэж тий. Үгүй чи бодоод үзэл тий. Дэлхийн ертөнц даяараа өөр өөрийн орныхоо цохилын дуудыг сонсдог шүү дээ. За жишээ нь энэ багийн агуу тамирчдээ шүү дээ. Өөрийн орны кантри дуудаа хүртэл сонсдог. Хөөе, за уучлаарай. Харин саксиг олдож жинхэнэ ярина шүү. Би бүр аль бие осных шүү дээ. Одоо бодолд үгүй нэг баг багтай дийлгүй дээ. Голн. Аа, одоо Кюригийн фэн үү? Тий. Хүмүүс дагаад салбандаг охтод байж л гэдэг. Аль баг төрүүлэн тэрийнх нь л фэн шүү дээ. Үй, би тэгэж хүмүүс дагаад хэлбэрддэг охин бол биш. За. Түл чи хэнийг дэмждэг? Лекс. Яна сүрцэн сүгваг. За тэгвэл хоёлаа штэ би бинээсээ эм бэ ин талаар асуулт асууй болж байна. За чи эхэлч. Би юу? Тэгье. За. За би ч бас хамгийн ойрхон юм асууя. 2010 онд ямар баг аврагуулж ирсэн бэ? Лекс эцтэй. Гад мэддэг юм ин асууцсан уу? За тэгвэл ямар багтай тоглоод хэд хэдээр цуврал дууссан бэ? Бостонгийн их гуралтай 7 тоглолтоор дуусчихсан. А бас хаасангүй а. За тэгвэл би нэг юм асууя л та. А Кэри 2015-аас 2016 оны улирлын тоглолтоор хожигдсон. Хэдэн оноо дунджилсан? А тийм юм асууж масууцсан. За би тэгвэл 3 тоо хийе. 1 2 30 үлээ 30 уха. Биш ээ. 30.1. Тэг ямар ялгаа байгаа юм? Ялгаатай хэлгүй байдин. Чи сая зүгээр таагаа эдтээ. За тэгвэл шүү дээ. 1990-аас MB90-д хоригнд юу болж ирсэн? Юу болж ирсэн? 1990 оны улирлын ихэнх үед MB-ийн тамирчид цалингийн асуудлаасаа болж ажил хаялт зарласан. Тэгээд Philadelphia мужийн First Union Center-т болох байсан тоглолт зөөслөгдсөн гэж. За за. Өөр асуух юм байхгүй бол энэ яриагаа ингээд дуусгая даа. Бабай. Хоёул зүгээр шууд нэгэн эсрэг нэг хаалт сагсчих юм уу? Хой, тихүү. Болж гин. Болж гин. Харин чи хэлсэндээ байгаарэ. Тэгье. Чи очиж хөнгөө болоорой. Тэгье. Яна. Яа, сая юу хийсэн бэ? Зогсоо би
хуу агац шиг боллоо. Яа. Яа. Чимээ хатуу байт юм уу? Тий штэ. Яа та болио. Тэр нь гадаа. Яа. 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 Зүгүн. Яа. Гэлээ. Ячим, гагүй. Амар өвдөт. Зат. Би өөрөлдөг юм арахас. Одоо гэлцүүлнэ. За болчихлоо. Мөр арч хөдөлгөө. Мөр байгаа. Мөр харна гэдэг чинь эрэгтэй хүний бие засгийг хэлдэг байхгүй юу? Чи нэг дөрөхгүй юм уу? Үгүй эгөө. Чи нэрийг нэг дөрөхгүй юм уу? Үгүй. Одоо болоо гэж бэж. Одоо тэр ба. Тэрсэлж, тэрсэлдэ. Ороод ирж. Байна уу? Байна уу? Үгүй биш хэлүүлээ чи. Миний кейс дууслаа шүү дээ. Барьц. Араас нь тэгсэт өгч, тэгсэт өгч. Газар ороо чи. Алтаа. Тэгс. Тэгсэт гэж тэгсэх гээд байна шүү. Ээ чи. Баа. Сонсож байна. Чимээ юм сайн би. Хөөй. Явуул шүү. Явуулна. Тоглолт дуусчихээ явууллаа. Болцно. Болчлоо. Эрхэм зорчигч та хөдөлгөхөд бэлэн үү? Та хүсвэл хүүтэн ундаа байна. Бүр сайхан тараг байна. Бүр амтай эрдэн жигэр байна. Зорчигч та суудлынхаа бүсийг зүүгээрэй. Хөтлөх үү? Чамтаа үргэж байхад чам дуу зориулж өгнө гэж амлаж байсан. Хөөе. Энд чи юу? Хоёр салсан ч гэсэн. Дуулж ирсэн юм ба. Энэ дуу чам зориуллаа. MC Сахна. Хаарт ануудаа зориуллаа. Хөөе, бэж ил та, сонсөл та. Одоо ч миний зүрх чамаг санам дагчилж байна. Амьдрэлийн минь нутаг учир ануу чимэн билээ. Ави. За яах юм бэ? Яда. Э? Хөөй. Гайгүй юу? Нэг юм болсон байна да. Яачгүй. Яг анууд нар хаталаж ирчих юм. Оо яшигш. Сонсох хүсэлч л. Яа. Ийм амар удаа явдаг билүү? Хааша. Хөвсгөл. 671 км шүү дээ хөөхтэй. Та одоо хизээ очих уу? Өнөөдөр ойлоо очихгүй шүү дээ. Э? Өнөөдөр ойлоо. Гой газар очиж чам. Тэгээд маргааш өглөө хөвсгөлд очино. Хараад тасан чиж чиж төвчээр юм аа. Ямар ч тэгсэр байхгүй. Шт. Чи уурлаад байгаа юм уу? Үгүй би уурлаагүй. Ой. Нэр уурлаад байгаа юм уу? Би уурлаагүй гэдэг нь штэ. Болохоор яа сүрх харагдтгий. Ха? Би тул армаарай. Ха? Юу гэсүг юм? Юу гэсүг ингэж эмэгтэй хүмүүс би засгай хэлэхгүй юу?
Охай. Юртөө сонсчихоогүй байна. Би сая бодож алсан юм чи. Би ч юм түрүүнд хэлсэн шүү дээ. Бид суу. Та сусан шүү дээ. Үгүй тэгээд одоо би бидсмар байна. Үгүй ямар сонир бидний юм. Яц би туулаа хармаар байна. Охто та нар ямар сони юм бэ? Өөрсдөө хөрөөлө захирч чадахгүй. Гинт лингий тгий ингмэрийн тэгмэрийн гэл. За уучлаарай. Тэгвэл тэгдгөө хүүхнийгаа дагуулад хөвсгөл руугаа явахгүй яасан юм бэ? За ингээд зогсчул та би туулаа армаар ээжтэй. Зогслоо, зогслоо, зогслоо. Хөөе. Чи гарч ирэхгүй юм уу? Надаар явах чи. Чиний бицхийг харна гэж юу? Йоо, чи ч одоо ирэх юм байгаа зү дээ. Энэ айн боднос шин янз янз амтан гараад ирвэл би яах юм? Ямар ч амтан байхгүй шүү дээ. Юу ч гарч ирэхгүй шүү дээ. Чи нэр бүтгэхгүй. Хой, цааш хараач. Би өөөс өөр тишээ харж байна. Чи наахад алхаа нүрээ дараач. Битээ солиар. Юу ч чиний буруу эдтэй. Яагаад? Би чамайг машин ирэх юм бол зогсоо гэж хэлээ эдтэй. Тэнийг юм аашин. Ямар ихтгүүм бай чи хүмүүсч хат. Заавал хүн салдах таад битгсэн чинь би чамайг машинаас зогсчээ гэж. Jesus. Ку. Сай тэр үед нэг юм дуурсан. Сонсон. Ку. Ооё. Би энэс илүү яаж чимээгүй ярих юм бэ? Хайж уу ярилдаа. Хайх зэрэг чам ярих гэж ийм юм аа. Хөөй! Ярих чам. Бичлэг юм. Юу бичлэг вэ? Сайн уу. Баа уу. Өөдөөд энэ гэл хүнээс эрүүлэгдэдэ гарч ил чамаас эргэх гэл тэгдэж штэ. Амар айлын штэ. Чи аа дүрг байсаа. Март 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 март. За за хоноглох газар ойрхон бага. Thank you.
гоё газар вэ? Чи яаж мэдтээ? Зурган дээрээ сарсан юм аа. Гоё газар юм те. Нэг зал өнөөг охинтой танилцдаг байхгүй. Гэсэн чи нөгөө охин нэрээ хэлдэг. Ойна. Ух, ямар гоё нэртэй юм бэ. Ийм их ус дангуудаага сонсож ингэв. Чи нөгөө охин нэё гэдэг. Ямар ч нэгдэг үү. Хөш. За гал туслаа. Би өөр хэв чад өгдөө. Намайг их тасч байгаа газар. За. Хур дээр ярээ. За тэгнэ. За сайн байж. Чи хаана байгаа юм бэ? Чамайг дүүгээ сайн харж байгаарэ гэж би үргэлж гойдог үсттэй. Ээж, би нөгөө нэг найзтайгаа. Чи энэ ганц гойлд билүүлж чадахгүй юу? Энэ амьдралын төлөө, та хоёрын төлөө намайг ингэж зүтгэж явахд арайчтэй. Чи ингэж хайхрамжгүй хандахтаа яах юм бэ? Ингэхээ. Яасан бэ? Юу болсон юм бэ? Та тайвширч агаад ярилтаа яасан? Юу болсон? Ээж та битгий ойлоод байл та тайвширж байгаа нэг айтайхан яриадах та яагаад ойлоод аа? Дүгч нь ойлоод над руу залгах чинь хур дээр санаж ийн гэж штэ. Хүн дэлхийн үе миний дэлгэц хэмж байхгүй ингээ дүгч нь ойлж штэ. За за ойлголоо ээж. Миний ээж сайхан тайвшираа тайван амарч охин бүгдийн зохицуулна штэ. За санаа зовтолтгүй ойлгосноо. Ээж та хэрэгтэй. Ээж нөгөө урайгаа мартаагүй үсттэй. Охид бид эрчтэй хүчтэй. Ямар ч даваа. Даваад гарах хүчтэй. Хөрх ш. За за. За тайвшир ээж одоо битээ байла. Маргааш охин нь яри за. Миний охин ухаантай шүү. Байна. Хөөе, энэ хүчи хаана байгаа юм бэ? Гэртээ байна уу? Юу гэртээ вэ? Эмээгэнд очиог юм уу? Эмээнд хандж байгаа. Яасан? Яагаад уйлаад байгаа? Яасан? Юу болсон? Ихчээ. Би өрөөжин го. Намайг үжилэх төрсэн бандиг хүлээгээд ирэхгүй болохоор яваад очисон байхгүй юу? Тэгсэн чинь ангийнхаа өхөнтэй бүжгэлж ирсэн. Өдрөө нэг ч гараагүй. Нэг мэдсэн чинь би гэртээ яриад өмөлж ирсэн. Намайг харагдах хүн байгаагүй. Эмээ унтсан байсан. Энэ надад дүн гэр хийцүү бай. Аа бич та гуру их санаад. Энэ би галзуур тат. Анэнд оо. Анаа чамаа зөндөө хэлчихсэн биз дээ. Чи дөнгөж хилчтийн насан дээрээ явж гинэ аа. Имэрхүү асуудал зөндөө гарна гэж. Юундаа ойлаад байгаа? Одоо тайвшир ойлгосноо? Одоо надад бити санаа зов. Харин түрүү ээж рүү уурлж бухимдаж ярьсан та санаа зовод. Би сая ээжтэй ярьсан. Гайг бах. Чи харин өөрөө сайхан тайвшираа тэгээд унт. Анаа нөгөө яг хажууд нь байж гинэ ойлгосноо? Яагаад? Би таныг өнөөдөр явхаас чинь өмнө уцаар ярьж байхдаа найз залуугч харсан.
Одоо надад битгий санаа зов цаа. За за. За хамраарай. За, бабай. За хамраарай на. Хайртай шүү. Анаа ч гэсэн хайртай шүү. Яасан бэ? Зүгээр үү? Бараг 10 жилийн өмнө аав ээж хоёр минь Солонгос руу ажил хийхээр явсан. Яг үнэндээ аавын маань өвчнийг эмчлүүлэх гэж л явсан юм байлээ. Гэхдээ аав минь удаагүй. Өвчнөө дэлгэхөөр бурхан болсон. За. Аав нь хоёр охиндоо чамдан дөрөнгө плаж авчирч өгнө. Мэдв. Наяа. Аав хоёроо саналгүй сайн сууж байгаа юм дөө. Аавасаа сонссон хамгийн сүлч өгсөн. Тэр үед ээж маань өдөр болгон бит хоёрлоо залхаал. Анигаа ч юм уу болсон явдал яриал. Амхандаа л бит хоёрыг тайвшруулах гэж тэгдэг байсан биз. Гэхдээ бит хоёроос илүү ээжт минь ямар их хэцүү байсан бол гэж бодохоор л. Би болно. Ээжээгээ дахиж хизээж үйлүүлэхгүй дээ гэж амласан. Тэгсэн чи өнөөдөр ойлголчлаа. Ээжтэй арчаагүй охин. Харин дүүдээ зүгээр л төшөв толгооргүй их чинь болчлаа. Тийм шээ. Чи битгий дэ гэж бод. Чи бол миний мэдх хамгийн цоглог юугч даван туулж чадах маш их сэтгэлийн тэнхээтэй зөрөгтэй бүсгүй. Амьдралын хэцүү бүхний даван туулж байж л амьдрал өөр амттай бол. Сэтгэлээр битгий онзаа юм. Баба. Аа? Тэрийг хартаа. Ингээд яг бага шиг хэлбэртэ алдсан байгаа зүгтээ. Тийм биз дээ. Нэрээ. Өдөр миний бавга өвлийнхөө барийг зум бэлддэг нэдрээ гэдэг чинь шаал хотлоо шүү заяа. Мхм. Тэгээ хүн амьтанд яриад яваад байгаа. Мхм.
чамаг тэгвэл солиод өгөх юм байна гээл бодчих шүү. Сайхан амарсан уу? Сайхан. Чи харин яасан? Шин жоохон даарсан уугүй юу? Тэгээ. Гадаа чи жинхэнэ амар толдох хөхгүй. Хөлийг их хөдлөнө. Надаа өгчхөө. Яасан? Эрэгтэй хүний хизээч битгий хогтой зурлдуулж ий гэж аав хэлсэн баггүй юу? Яагаад? Яагаад гэвэл эрэх учраас би бараг болчлоо. Хөдлөх үү? Алтаа чаавас. Хоолны газар ирчлээ. Өсч байгаа зүйтэй бууж юм болж дээ. Би тоо таарч байгаа гэсэн. Чи хоол авч хэлж. Юу идэх вэ? Чи юу идэх вэ? Цөө усч дээ юм лөө. Цөө аа. Тэгвэл биш хөлтөө олж хэлж дээ юм уу? Тэгэл хоёлоо хуваагаад идэж чи. Барах юм уу? Барна. Оо нэмэд хоёр салаа цахиалчараа заа. За. Бана. А? Сайн уу хэлээ. Хөөе, чи чөтө миний утсан дээр өөрөө юугаа тэмдэглэсэн бэ? Аа? Аа, за, за. Яг үү. Намайг залхахад л чам гой санд тоглоо гэж бодвол би тэгсэн байхгүй юу? Зүгээр шүү дээ. За, за, за. Тэр яг үү. Ажлаар сайн сайхан юу? Намайг асууж байна. Юу ах вэ? Бүгд ажиллая гэж байж байна. Өөр ч яах вэ? Бой нэри. Захилч дөр орсоо ажиллаар явсан гэж боддоо. Хинтээ явсан. Чи хинтээ явсан гэж бодож байна. Саруултаа хамт явсан гэж бод. За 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 за. Тэр яах вэ? Арай, хөөе, чи над хөөх найз зохион олж өгнө гэсэн яасан? Би чамд найз зохион олж өгнө гэж хэлээ гэстэй. Чи чи ямар? За би завгүй байна, тэгж байгаа яриа за. За за хариу. Танаа чи юу болж байна? За яасан бэ? Яачо эмэгтэй хүн чинь хэцүү шүү дээ. Өмсөн өмсгөө бодгоос эхлүүлээ л. Алан дээр хаалт дээр. Оп!
Баширгүй. Хүүхдүүдээ энд хүмүүс хаал эцэж штий. Чаан чимээг байцхан мэдөө. Уучлаарай хчээ. Бид нар чи арчсан нэг нэмдэрж байгаа штий. Хүүхдүүдээ чи штий. Уучлаарай хчээ. Ачмаа. Дочого бүр нэг бод учраас болж байна. Зоогүй. Залуу юм байна. Манайха манайха. Энэ залуу хүн түр харсна. Холцож байгаа юм. Өцөрөц гэж нөө солонгос олоо гэдэг кино шүү дээ. Ордон ордонтай. Юу лээ? Тэр дээр бат цайхан юм. Яг тэр дээ. Аа, тэр үү. Өөд чи бүр хоолоо бүр ямчирвэ. Чума, жоохон тайв идэлтэй. Ахсаар авчи юу ч. Өөр болт. Ач чи чуман чи чи. За дүүнэр. Олон юм ягаад хутцгаа одоо юм бэ? Аа? Хөөе, өөрөө яг юу вэ? Оо яаж юм бэ балар хүүхэн минь? Оо чи одоо юу вэ? Яа яа хатагч хийх гэдэг бодох шигтэй. Хоцта би чам тахнаа зэйс инхээлээ. Чи чи яаж та би чи яаж чилдэж. Ямар нэг юм аа шидчихээ хурд. Шидчихээ хурд. Яа тийх хурд хөдөлгөөнтэй юм аа тагтах гэсэн. Амар нас ч зас. Бүгэм чамаас сосон болов. Юу гэсэн үг ид тэр чи өөрснөө эхлэв үстэй. Хүн зүг зүгээр хаал идчихэж байгаа чи. Чи тийг жоо хүлээцтэй байхад хангалттай байхгүй. Чулууч нь эмхтэй хүний нандин сэтгэлийг илэрхийлсэн чулуу юм. Харин энэ эрхтэй хүний сэтгэлийг илэрхийлсэн чулуу байгаа юм. Аа за.
Та ирт наад хоёр ч одоо гэж шинэ билгийлээ. Баярлалаа гэж. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Сайн хөөсөө тань шүү. За. Ашита. Чамд амар зөхөд байгаа юм шүү. Тийм байна охин байна. Энэ малгай хэд гэж байна? Цогцоороо 30 мянга гэж байгаа. Цогцоороо гэдэг нь юу гэж байна? Хоёр орж ирэх дүүд дэсэн самрыг хараагүй юу? Гү. Өнөөдөр копай парти болох гэж байгаа байхгүй юу? Дрэс код нь копай офц. Эрэгтэйд нь нүнд малгай жакет, эмэгтэйд нь плаж, толгойн зүлт их мэт байгаа. Өнөөдөр надтай копай партинд болцох уу? Болцъё. Яс, үсгүйч ирдэг үү? Ирнэ. You must think that I'm stupid. You must think that I'm a fool. You must think that I'm new to this, but I have seen this all before. Never gonna let you close to me, even though you mean the most to me. Every time I open up, it hurts. So I'm never gonna get too close to you, even when I mean the most to you. In case you go and leave me. Самаа нь юу ч хэлэхгүй. Энэ залуугийн хаснаас нэг өгч. Яа гэв бэ? Баярлаа. Чи надраа ингэж хараалах юм бол би өөртөө ихтэлгүй болчихчих гээд байна шүү дээ. Чи үгүй хөөх юм аа. Бүжиглээ. Ажлаар явчихин. Хэра. Я стакой нэра. Чичээ да. Ийм ажилтай юу? Ямар гоё юм. Намаг энд авчирсан баярлалаа. Сайхан өгчлөө шүү дээ.
Хоёлыг шалах уу? Тэхүү. Тэгээ л та. Чи надаа ерөөсөө гэрийнхэн талаар яриагүй юм шин. Авчи яг чамшиг хүн байдаг бах та тий. Надад төрсөн эцэг их гэж байхгүй. Ямар хүмүүс байдгийг ч мэдэхгүй. Мэдхийг ч үсэхгүй байна. Одоо би тэднийг хайгаад чаях юм билээ. Миний хамгийн хайртай ганц эрхэм хүн бол гудамжнаас салсан оюунаа гэж мэл байна да. Тэдрээ, ажилдаа чи яваач дээ. Хоёулаа хамтдаа явбал болно шүү дээ. Үгүй, оюун. Чи харалтай. Чамайг над хүрэх төрүүлж өгөх боломжгүй гэдэг хоёулаа айсан ойлголоо шүү дээ. Хоёулаа хөөхөд өргөж аваа л та. Оюун, би энийг бодох хөш бодсон. Гэхдээ хүний хүүхдийг өөрийн юм шиг хайрлана гэдэг. Очлоо. Би тэгж чадахгүй, надаас тийм зориг гарахгүй. Ээжийгээ санамсаргүй хэлчихсэн чинь нүдэнд нь нулимс цээлэг нээдэл ойлчихч билээ. Хэдий төрсөн биш ч гэсэн ээж минь надад бүх хайраа зориулдаг. Надаас дандаа юмаа нуун. Одоо нэг юм нугаалах. Банк банк хөөцөлдөө зүрхий байгаамаа. Би мөнгөө цуглуулж хаад ээжигээ баярлуулж мэрэгчлээ бол сургуулцсан. Сургад нас өрөөдтгөө гэдэг үстэ. Хамгийн гол нь мэрэгчлээ зөв сонгох хэрэгтэй. Тэгээд ямар мэрэгчл гэж? Далай судлаа мэрэгчлээ болно. Ээ? Тогс юм аа. Аяилжуулчдын мэрэгчлээ болд юм л үү? Чи далай яхалаарэ. Хөөй! Хой! Би явлаа. Ой. Хой. Чи надаас нэрээ санснаа авахгүй мө? Хэлэлтэй. Үгүй. Надад одоо бүх юм байна. Тэгээ дараа навын энэ төр гихгүй штэ? Гихгүй. Болчихно. За байж л та. Эвчээртэй үгч би өдрөгөө хэлсэн шүү дээ. Ясны, болчихно. Ямар байна? Би хоёр сансарт дисчээ.
Сайн уу бууд уу чуга. Хүлээх юм аа. Хүлээх юм, хүлээх юм. Тийм болоо юм аа. Амарсан уу? Чи энэ хүртэл надаас нууж авсан юм уу? Яасан? Хит өнөг сайхан зугаатчихад хотод очиад хайртайг нийлэх санаатай байсан тий? Чи юу яриад байгаа юм бэ? Энийг харалт. Үгүй чи буруу ойлгосон биз дээ. Эн чинь манай ажил. Харин тийм ээ. Би чамаа буруу ойлгочих. Чамаа ганц шинэ охин биш байгаасаа л гэж утсан. Энд тэгсэн чинь чи чинь. Угасаал ван найт юм биш дээ. Би ямар тэнэг юм бэ? Одоо хүртэл намайг таньяг үзэж юм баярлалаа. Би чамд анханасаа хэлээ өгдөө. Чи бит хоёр бүтэхгүй гэж. Хм? Тэглээч чи тэр ануу гэдэг охиндоо одоо хүртэл хайртай юм шүү. Чи яг гэж намайг ишээ дагуулж ирсэн. Яс. Надтай гэрлэн суун гэж утсан уу? Чам шиг юм өнчи өрөөсөө амтнтай хин гэрлэх үү? Тэглээч чамд намайг гуйж ирэх хэцэг их байхгүй үстэй. Чамаг ятгах чиний хүн болох вэ? Явал ойлгох вэ намайг дагч болохгүйгээ? Ла аса гэрэлтэн гэрэлтэж харагдах бүгдийг шата түүний дэрдэх асах гал шиг хүсэл цэвчэд багтан
Тимээс орой миний ор хүрэх замын тал туулцъя. Би хэч урч байгаагүй. Мичи надаас илүү гэсэн гэдгийг. Истүг сүлхүй чиний талаар мэдээ. Миний хүрцэн. Би энэ талаар ярмааргүй байна уу гэж. Амьдрал зөндөл юм тохиолдсон шүү дээ. Гол нь хүчтэй, баяр хөөртэй, тууштай байна. Хүчтэй байна шүү. Одоо миний хүү хүссэн ихтэй сургалтаа сур. Мэргэжилтэй бол. Ээжийнхэн зээл бүтсэн. Та тэгээ ганцаараа энэ их ажлыг яаж амжуулах юм бэ? Хийхээ зүглүүл. Ээж хат телепати санац. Ээж хат ганцхан хүсдэг юм. Миний хүү мэрэгжил эзэмшээд боловсралтай бол. Ээж нь баяртай. Ээж бид таардаг. Бид хоёрч ихсэн хайртай шүү. Унси. Хайртай шүү. Хайртай шүү. Ана. Хойло ингээ. Хойлж идэ. Тө. За, бич гараа заая. Хүүе яа доор төвтэй юм бэ? Гарай. Хаарсан хүн гарай л да. Гүй. Оо яа таагүй. Босооч. За чи хэзээ юм бэ сүм хараа. Босоо. Гүй. Гарахгүй. Чи чи бүр эмэгээ хатаа амгалцсан байна шүү дээ. Ой. Ooh.
найз нь ер нь боллоо. Тэр хүн намаа тэгээ тэгж бодол батна лц. Ер нь хэсэг ганцаараа яд юм уу? Тихтик. Тихтик ч гэж дээ. Чи угаас л насаараа ганцаар байсан мэт дээ. За уучлаа. Хэрчүүд нэрээ сонио хүмүүс шүү. Хид затгаа хахаар. Явталтай гин. Хид даруухан бахаар номой гин. Тандаа л буруугаар ойлгох юм дөө. Тэгэл махлаг бахаар тарган бай гээл. Арай гэж нэг юм турхаар бондогор нь хөөрхөн бисээ, бондогор нь хөөрхөн бисээ гээл. Тэгдэг тээ. Тээ. Тэгдэг ахгүй юм уу сайн минууд? Би тэр яг ямар ч байх хэвээр бүү мэд. Гурлаа хэрэгс нэг сайхан сэтгэлээс сэргийлдэх үү? Алахгүй байна. Хэдүүлээ ингэж хахаар явж бүжгэлэх үү? Тэгээл та! Тэгээл та! Очгүй. Одоо бусаа. Арид эмтлээ шүү дээ. Эсвэл би шаван гэрлэгч өгөж өгөө гэж хэлээд байна шүү дээ. Мэн хайхгүй, мэн байж байгаа. Той. Мэн жоо үхгээд шүү дээ амлаа. Ойлгож байна уу? Сохтоо дээ шүү дээ. Үхгээд шүү дээ амлаа. Хоёроо гэлцаарай. Ой, ирчих юм уу? Яаж уулзуулх вэ? Бараг тааж гадаа уулзуулх гэж байна. Аа. Арай, цам. Мм, за. Андай, хайж гадаа юм уу? Мөрөх гадаа юм аашин. Гэр сэтгэ. Тоо ёо. Бис үчи. За мэ. Гэ, нэт нөх гэ. Анда мэн яг хөхгээд тэгштэй анда. Хавхан байд мэн үлэч хэлдэ. Одоо. Анда анд. Тэгтэн. Тэгтэн. Яа, мэн яг хөхгээд ээ наа. Амар гоода согтоод. Бас мэн чин жоо агаар юмсгал за арайлах гайг болчихлоо. Одоо мэн орлоо шүү. Нөгөө төрчихлөө. За. Намаг уучлаа. Би чамд уурсан бол бодлогогүй байсан билээ. Одоо олц хэлсэн хүнд харамсаад байна. Энэ зүрт хоёул нь тохирохгүй юм шиг. Хийлээ. Намаг уучлаач. Хүрээ чи миний өмнө хэлсэн үгийг уучлаж чадвал би чинь их. Би чамд хайртай.
юу гэсэн бэ? Чи өнөхөн надад хайртай юм бол намайг тэрээд би чамд хайртай. Let's go! Зан зэр хэлсэн үү дээ лээ. Үзээ л та. Гараа, чигээ.